2021 оны 2-р сарын 25-ны өдөр хөдөлмөр нийгмийн зөвшөлтийг хангах гурван талд үндэсний хороо хуралдаж, нийгмийн даатгалын шимтгэлийн 2 хувийн нэмэгдлийг хойшлуулах нь зүйтэй гэж тохиролцсон. Харин хэлэлцээр торолцогч тал болох засгийн газар амлалтаа хэрэгжүүлэхийг шаардаж байгаагаа Монголын үйлдвэрчний эвлийн холбооноос мэдээллээ. Монголын үйлдвэрчний эвлийн холбооны 36 гишүүн байгууллага мэрэгжлийн 14 салбар холбоо 21 аймгийн үйлдвэрчний эвлэл ажил олгогчдод нэгдэж нийгмийн даатгалын шимтгэлийн нэмэгдлийг эсэргүүцсэн захим жагсаал өрнүүлж байсан. Үндэсний гурван талд хэлэлцээрээр энэ асуудалд ойлголцсон боловч засгийн газар ажил хэрэг болохгүй байгаа талаар үйлдвэрчний холбооноос мэдээллээ. Энэ нийгмийн даатгалын одоо шимтгэлийг одоо нэмэгдүүлсэн 2 хувийн нэмэгдлийг энэ 2022 оны 1 сарын 1 үртэл зогсоё, зарцаая гэдэг энэ шийдвэрийг одоо засгийн газараар дамжуулж улсын хуралд өргөн барья гэдэг ийм одоо шийдэл буюу одоо тогтоолыг энэ хөдөлмөр нийгэм зөвшлийн одоо үндэсний гурван талт хорооноос энэ 2021 оны 2 сарын 25-ны өдөр гаргасан. Сангийн яамнаас одоо болж одоо засгийн газрын хуралдаанд орж чадахгүй ийм нөхцөл байдал одоо үүсэж байна. Монголын үйлдвэрчний эвлэлийн төлөөлөл ерөнхий сайттай уулзаж нийгмийн түншлэгийг хөгжүүлэх 370-р тогтоолын хэрэгжилтийг бүрэн хангуулах, ажлын байр цалин орлогыг хадгалж хамгаалахад засгийн газрын зүгээс тодорхой алхам хийхийг хүссэн талаараа мэдээлж байла. 3 сарын 5-ны өдөр Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэмтэд уулзсан. За ерөнхий сайдын зүгээс бол нийгмийн даатгалын шимтгэлийг зогсоож зарцаах энэ тодорхой хугацааны энэ үндэсний хорооны шийдвэрийг одоо бүрэн дэмжнэ. Энэ асуудлыг яралтай гормоор одоо улсын хуралд оруулж тодорхой хуульд одоо өөрчлөлт оруулъя гэдэг дээр бол байр сууриа илэрхийлсэн. Тэгээ энэ 3 сарын одоо 5-наас хойш бол одоо бараг сар орчим одоо хоногийн одоо хугацаа өнгөрч байна. Хэрвээ энэ асуудал одоо тодорхой хугацаагаар хойшлогдож гацаанд орох тохиолдолд Монголын үйлдвэрчний эвлийн холбоо эрдэнэ нэгдсэн гишүүд, гишүүн байгууллагууд, за ажил олгогч нар бас энэ үйлдвэрчний эвлийн тэмцлийн үйл ажиллагааг бол дэмжинэ гэдгийг бол илэрхийлсэн байгаа. 2021 оны 1-р сарын 1-ээс нийгмийн даатгалын шимтгэл 2 хуваар нэмэгдсэнийг эсэргүүцэж үйлдвэрчний эвлийн 370 мянган гишүүн саналаа илэрхийлсэн. Цаашид засгийн газар бодтой алхам хийхгүй бол тэмцлийн үйл ажиллагааг эхлүүлэхээ Монголын үйлдвэрчний эвлийн холбооноос мэдгдлээ.